Замын цагдаагийн газраас цагдаа нартай ажилтай байх хугацаанд энгийн камера унтраахгүй байх үүрэг өгдөг юм байна. Тэгснээрээ жолооч нарт хариуцлага тооцоход илүү дөхөмтэй болдог гэсэн юм. Энгертэй камер зүүсэл бол жолооч цагдаагийн хоорондын бүх харилцан яриа үйл хөдлөл бичигдэг учраас камера унтраасан ажиллаулаагүй тохиолдолд цагдаад хариуцлага хүлээлгдэх юм байна. Үр дүн бол сайн байгаа. Тэг ягаад гэхээр нөгөө иргэдийн хооронд цагдаа нарын хооронд гардаг нөгөө нэг харилцаа хамаг одоо сайжирч байгаа. Иргэд бас энэ нэг камертай гэдэг мэдснээсээ хойш ер нь бол бас цагдаатай харьцаа нь бол илүү сайжирч байгаа. Шаардлага бол сайн биелүүлж байгаа. А дээрэс нь нөгөө иргэдийн өөрснийг гаргаж байгаа зөрчлийг камер дээр бичсэн байгаа учраас би одоо ингээгүй юм зөрчил гаргаагүй гэдэг маргаан бол гарахгүй. Ягаад гэвэл нөгөө камер дээр яг тухайн зөрчил нь бичигдсэн байгаа учраас хариуцлага тооцоход бас их дөхөмтэй байгаа. За тэгэхээр замын цагдаагийн энгийн камерд үлдсэн дүрслэгийг ашиглаж эдгээр жолооч нарт бол хариуцлага тооцдог гэдэг үгсээ тавхан сонслоо. Тэгвэл замын цагдаагийн энгийнт байгаа тэрхүү камер нь эргээд замын цагдаага хянаж чаддаг. Тэрхүү камерыг замын цагдаагийн газар хянаад за өөрийнхөө замын цагдаад асууд хариуцлага тооцож чаддаг болов уу гэдэг дээр дараах хариултыг өгч байна. Яг тэр бичлэгэн дээр одоо ингээд эргэдтэй зүү бусаар хайрцсан тий. Тэгээд тэр яасан иргэдийг одоо чигдүүлж гомдоосон ч юм уу тий. Тийм тохиолдол дээр бол яг одоогор бол хариуцлага тооцсон. Манайх бол ажилд гаргахдаа камерын өгөөд тэр ажилласан хугацаанда бол бүтэн бичлэг хийх ёстой гэдэг ийм үүрэг өгч байгаа. Замын цагдаа бүрийн ингилт байгаа камеруудаас авсан бичлэгийг архивлаж хадгалдаг юм байна. Хэрв жолооч та замын цагдаагийн хууль ёсны шаардлагыг биелүүлээгүй бүдүүлэг авирлсан. Эсвэл замын цагдаа тантай ёс зүгөө харьцсан тохиолдолд шаардлагатай бол бүх бичлэгийг үзэх боломжтой гэж байна.